Гурван бэлэгт байна. Энэ манай дүү яг юу үеэл дүү. Аха. Тэгээ бид Аха, энэ би яг Хөвсгөлд амьдардаг, энэ хотод амьдардаг. Би тэгээ хот руу ирсэн. Тэгээ бид хоёр өнөөдөр ийм юм хийсэн байгаа. Ийм юмнууд. За, эхлээд хамгийн жижигнээс нь эхэлье. За, би лав энэ дээрээс саммаар байна, энэ самнаас саммаар байна. Тэгээд чиний чимэглэг саммаар байна. За. Би болохоор энэ дээрээс 3 гарч ирдэг. Ах, эндээс 3 гарч ирдэг. Би болохоор энэ нэг улаан тэгээ оролттой юм авмаар байна. Тэгээд энэ сар юм авмаар байна. Тэгээд ингээд тэгээд энэ нэг цэнхэр юм авмаар байна. Хөөх. За, харин энэ ингээд муухай, ингээд энэ байгаа хгүй муухай. Муухай нүдний. Гоё. Аха. За. За, одоо задлацгаая. Эли дээд нэг л задлах юм шүү. Энэ надаас чи энэ нь уначихлаа шүү. Юу вэ? Нэг царай гараад ирлээ. За, би харуулад өгье. За, царайг нь сайн харахгүй байна. Та нарын энийг мэддэг байх. Энэ данди данди буул гэмчээгүй байна. За, зүгээр уншчих. За, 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 нүдэ. За. За, эхнийх нь авсан. Юу вэ? Хар юм байна. Энэ За, дараачих нь. За, дараа. Одоо би. За. Энэ гараад ирлээ. Оо, энэ царай. А, саяны царай нь энэ шүү дээ. За, чи ингэж харуулад. Энэ нь болохоор энэ. Энэ юм шиг байна. Энэ бодвол зурагтал юм шиг байл хөдий. Тэ. За, одоо би задлана, аймар хөөрхөн зурсан байгаа. Энийг би хийсэн. Тэгээд энэ гурвын нэг нь гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Одоо дөрөв байдаг, тэгээд За, энэ юм шиг байна. Энэ нэг чинээл байгаа. За, энэ дээр миний хүсэж байгаа юм гараад ирлээ. За. За, ингээд дууслаа. За, энэ яг хуу бийг нь яг зураагүй юм. За. За, одоо хоёр дахь энэ энд одоо дуудчихсан. За, би лав заяа. Энэ керамид аймар дуртай. Би энийг аймар гарч ирээ. Харин би энийг гарч ирээсэй гэж хүсэж байна. Би яагаад ингэ гараа үлдээд байгаа гэхлээр гар маань жоохон нойтон байна. За, хаач. Эх хөө. За. Шар гэж юм гараад ирсэн. Нөө миний хүсээгүй гар. Энэ шал тэнэг шүү дээ. Энэ нөгөө Бат тэгэлний тустай шүү дээ. Нөгөө манай найз. Бат тэгэл энэ тустай шүү дээ. Болох ямар ч гэсэн үзье. Ямар гачаа. Нээрээ шараар гараад ирлээ. Тэр хөөрхөн зурсан юм чи ямар хамаатай. Муухай. За, за, part 3. За, би лав энэ цэнхэр, яагаад гэвэл энэ хоёрын дунд ингээ ганцаардана. Би энэ ягааныг гарч ирээсэй гэж хүсэж байна. Ягаан уу? За, хоёулаа гарвал азтай. Аха. За, шууд тайзлаад явъя тий. Мхм. Хэцүү байх үү? Юу хоёул гараад. За, эхлээд энэ дээрээс нь энэ байж шиг. Та азтай болсон юм уу? Байж та. Байж та. Аймар гоё онгод юм энэ хартаа ингээд шууд. Ягаан маань. Миний дуртай газар шүү дээ. Аа, би нэг мэднэ шүү дээ. Одоо ингээд хардаа шууд ингээд онгод. Энэ дээр жоохон. Тэр боллоо. Миний үсчээсэн жинхэнэ. За, бид хоёрын хоёулынх нь явж ирсэн. Бид хоёр азтай боллоо. Гэхдээ хоёулаа гарч ирээгүй лээ. За. Хоёулаа ингэ нэг хайрцагт үгүй ингээ хоёулаа гэнгүүт бүр дөрөв гарч ирэх байхгүй юу да. Тэ? Аа. За, ямар ч ийм хөөрхөн юм гараад ирлээ. Бид хоёр өмсчихсэн. Би цэнгэл дээр аймар дуртай байхгүй юу? Би ягаан дээр дуртай. Энэ яагаад ягаан дээр зураг нь болох юм. Тэгсэн мөртлөө ягаан юм өмссөн. Энэ карт ийм ногоон юм өмссөн. За. За, ингээд энэ За, дараагийн бичлэг уулзлаа. Баяртай. Би нөө ой бичлэг хийгээгүй болохоор өнөөдөр жоохон бичлэг хийж чадсан юм аа. За, баяртай. За, өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Та бүхэнд дуустал нь үзсэнд баярлалаа.